хайр гэж өөртөөгөө ганц ширхэг чихрээ үлгэр дэтгдэг бяцхан хүүд өгчхөөд түүнийг дуусчих ви химэн эмэн долоох тэр амтыг хичнээн нандин болохыг өөрөө эдсэн бол мэдэж чадахгүй байснаа мэдрэх хамгийн сайхан амт юм. Хайр гэж чихэр юм. Хайр гэж хайртайгаан хэлж чадалгүй явуулчихсан хүн бүхний нэр юм. Хайр гэж нарны гэрэлд сормуусаан дүрж хөнгөн гуниган хөл доорон гიშгэж эрцүүлийн зүрхэн дундуур нисэж байгаа 17-той охтын жигүүр юм. Хайр гэж хол газар хүний нутгаас хоёр биенээ мөрөөдөж хоног хугацааг тоолж биш төөлж байгаа хос залуусын амьсгалан сонсох төдий их орон зай юм. Хайр гэж намрын ууламд урамдж байгаа бугын наран дөргөж байгаа уртаас урт хүндэтгэл юм. Хайр гэж үүрнээсээ анхлан нисж байгаа бяцхан ангахайн ертөнцтэй танилцах өргөстэйч хамгийн зөвлөн зам юм. Хайр гэж цардамал зам дээр бээрч байгаа гөлгийг өвтлөж алхаад түүнийг дулаацах элчинд нь өөрөө нь дулаацах агшин юм. Хайр гэж хамгийн их хайртайч хамгийн бага хэлдэг үгийг хамгийн гүн мэдэрдэг хамгийн агуу аавын минь харцаараа харагддаг хайрлахгүй ухаан юм. Хичнээн хичээгээдж аавынхаа энд хүрэхгүй хонгор үрий чинь хүршгүй их оргил юм. Хайр гэж зурмал бурхны өмнө зулран суугаад бадаг шүлгийн мөрөөс илүү цээжилсэн тарин номоо баранзад хадаг байгаа бүхэнтэйгэн өргөн бариад өөрийнхөө төлөө биш өрөөлийн төлөө залбирэн суугаа жижигхэн эмэгний итгэл юм. Хайр гэж цагийн зүү урагш зүтгэсээр байхад тарих зүрх хоёроос тас зөрж өнгөрсөн лүгээ эргэн хурган хорогдох хамгийн нандин дурсамж юм. Өнгөрсөнд хүм бүхэн байдаг юм. Хайр гэж бяцхан өрн даа шулганахад хамгийн сайхан үг сонссон юм шиг баярлах шинхэн аавын нээлт юм. Хайр гэж бүсгүй хүн анхны үрээ амлуулахад биеэр нь дүүрэн хайр урсаж байдгийг мэдрээд чихэндэн сонсогдох тэр дууг үрдэн аялаж өгөхдөө ээжигийн хөрөвдөн уйлах их хүний ухаарлал юм. Үрээс үрд аялагдах бүүвээ юм. Хайр гэж хайртайгаан хэлж чадалгүй явуулчихсан хүн бүхний нэр юм.